Үндэстэ. Бүрэн найрын хүслийн хямдрал эхэллээ. Зөвхөн хөргөгч, угаалгын машин сая төгрөг хүртэлх үнийн дүнгээр хямдрлаа. Дээр нэмээд талх шаргач, уураар цэвэрлэгч, агаар цэвэршүүлэгч зэргээс хүссэн нэг бүтээгдэхүүнийг сонгон бэлгэн даваарай. Та яг одоо Smart Center Цэгмэн сайтар захиалаад гэртээ хүргүүлэн аваарай. Smart Electronics 7577-4000. Тааламжит зөөлн сонголт 31% какао, дүүрэн самар, голн цэвэр шоколад. Озера. Санда цанаа хүнд үзэгчтэй. Өнөөдөр манай дефакто хилцүүлэг нэвтрүүлэг эхэлж байна. Хууль зүй дотоод хэргийн яаман дээр. За өнөөдөр бид сэдв маань болохоор авилгын индексийг бууруулах зам гэдэг сэдвтэй. Энэ авилгын төсөөллийн шалгуур үзүүлэлт гэж Монголоор орчуулсан байгаа. За энэ талаар бид нар ярилцахаар зөвлөрөөд байна. Миний зүүн гар талд хууль зүй дотоод хэргийн яамны сайд Нямбатар байна. За дараа манай авилгатай тэмцэх газрын дэд арга эрхэлсэн комиссар гараа сөрөнгийн аз жаргал мөн эрүүгийн цагдаагийн албаны дарга цагдаагийн хурандаа Төмөр Баатрийн сүх болд. За ийм хүмүүстэй улсын прокурор хараах ярьж амжаагүй байна. За ингээд энэ индексээ бууруулах тухай бүгдээрээ ярьцгаая. Юуны өмнө Монгол улсад авилгатай тэмцэх газар байдаг. Саяханаас авилгалтын эсрэг комисс гэж бий болсон. Энэ бүтцийг бас яриандаа тодруулж ярьмаар байна. Юуны өмнө эхлээд энэ авилгын индекс манай улс одоо манай улсын өөрийнх нь энэ эзэлж байгаа тэр 180 орноос эзэлсэн байрыг бид хойшлуулна, урагшлуулна гэж ярьж байгаа. 180 орноос 111-р байранд орж байгаа. 100% оноо авахаас 35 оноо авсан байгаа. За авилгалтай хамгийн бага авилгалтай гэж тооцогдсон орнууд жишээ нь Шинэ Зеланд тэр 100-аас 88 оноо авсан байна. Денмарк байна гэдэг бол 88, Финлянд 85. Ийм байруудыг эзэлсэн байна. Монгол Улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ одоо 2 жилийн дотор бид энэ тэр 3 орнтой тоо гэдэг чинь 111. Энийг хоёр оронтой тоонд оруулна. Тэгэхээр одоо энэ засгийн газар бол томоохон зорилт тавиад тодорхой ажлуудыг гаргаад явуулж байгаа. Манай энд байгаа зочид тэр комиссийн гишүүн байгаа. Энэ ажлыг хэрэгжүүлэх тус бүрдээ өөрөө төлөвлөгөө байгаа гэв. За ингээд би та бүхнээсээ яг өөр өөрийнхөө холбогдох байгууллагаас энэ авилгын индекс дээр одоо яг юу болохгүй байх гэдгийг харж байгаа. Тэгээд яг 1-р, 2-р, 3-р яг юунд ирэн бэлж анхаарах гэж байгаа ихтэй нэг тойрч ярья. За сайдас эхэлье. За баярлалаа. Монгол улс Transparency International олон улсын байгууллагын 2020 оны авилгын индексийн одоо жагсаалтаар 120-д орчод байгаа тийм ээ. 111. 111-д орчод байгаа. Тэгэхээр бид нэр энэ индексийг бууруулах одоо тийм үндсэн үүргийг манай комисс болон гэмтрэхтэй тэмцэх бүх байгууллагууд хийж хэрэгжүүлнэ гэдэг ийм том зорилт төвшүүлээд ажиллаж байгаа. Монгол улс нэгц үндэсний байгууллагын авилгын эсрэг конвенцэд нэгдэж орсон ийм гишүүн орон. За авилгын хүчин зүйлийн талаар хөндлөнгийн индикаторууд дүгнэлтэ гаргаж 180 орноос байр эзлүүлдэг. За бидний хамгийн том тавьж байгаа зорилтыг та бүхэн хэллээ. Бид энэ авилгын хөндлөнгийн индикаторуудад одоо хийж байгаа ажлаа зөв үнэлүүлж энэ чиглэлээр тодорхой ахиц гаргаж ийж бид нар энэ авилгын индексийг маш олон тоогоор доош нь буулгах юм зорилт тавьж байгаа. Ингийн тулд бид хэд хэдэн ажлуудыг хийхээр зорилт тавьсан. Нэгдүгээрт манай комиссийг ихэнх үед хүмүүс 1930
7 оны онцгой бүр хэрэгт комисс шиг хилэнгдүүлэлт явуулах нэ гэдэг юм шүүмж. Авилахтаа тэмцэх газартаа зэрэгцэж, параллельны ажиллаж, хүн мөрдөж шалгаж, шүүж таслах юм хилэнгдүүлэлт явуулах уу гэдэг юм болгоомжлол сэрэмжлүүлгийг бас нийгмийн сүлжээгээр их олонтаа явуулсан. Тэгээ бид ч тухайн үед тайлбар хийсэн энэ авилахын индексийг бууруулах комиссийн үндсэн чиг өнөөдөр энэ авилахын индексийг бууруулахад бид нар хийх тодорхой ажлуудыг эрчимжүүлэх юм зорилготой комисс. Нэгдүгээр хууль эрх зүйн хувьд бид нар ямар ажлууд хийж болох юм? Хүний хүчин зүйл ялангуяа төрийн албаа гэж нийтийн албан тушаалтны субъектив байдлаар гаргадаг шийдвэрүүдийг бид эхний ээлжинд боломжтой бүх шийдвэрүүдийг хиймэл оюухан шийддэг цахим хэлбэр рүү шилжүүлээ. Төрөөс авдаг элдв төрлийн тодорхойлолт төрд байгаа өөрийнхөө хадгалуулсан мэдээллийг авах гэж одоо хүндрэл чирэгдэл учруулдаг зүйлийг 100% цахимжуулъя гэдэг зорилтыг төвшүүлж байгаа. За хоёрдугаарт төрийн албаа агчдын ажлын байрны тодорхойлолтыг бүхэлд нь ажлын байрны зураг авалтыг хийя. Өөрөөр хэлбэл Жаргал сайхан Нямбаатар Аз жаргал гэсэн хүмүүс 3 хүн 3 албан тушаалтан гурван одоо ижлэхэн зүйлийг гуруулаа хийгээд байвал энэ бол дамжлагын хувьд үйлчлүүлж байгаа нэг иргэний хувьд сухуулт гэдэг иргэн үйлчлүүлэхтэй аз жаргалаас нэг тодорхойлт юм. Надаас нэгийг, танаас нэгийг авдаг. Энэ байдлыг бид нар цөөлөе гэж. Хоёрдугаарт энэ шат дамжлаг болгон дээр цаана нөгөө авилахын тийм одоо орон зай хүсэж байна гэж дүгнэлт хийж байгаа. Тийм учраас бид нар хоёрдугаар том зорилт бол энэ Монгол улсын төрийн албан тэр дундаа ТТ, ТЗ, ТУ гэсэн энэ ангилтуудын ажлын байрны зураг авалтыг маш их тодорхой хийя. Тэгээ дүгнэлтээ энэ ондоо багтааж засгийн газар танилцуулъя. Засгийн газар төрийн албаны зөвлөл холбогдох байгууллагуудтай одоо энэ асуудлыг танилцуулж төрийн албыг хэрхэн чадварлаг цомхон болох вэ гэдэг тал дээр ажиллая гэдэг юм зорилт тавьчих. За 3 дугаарт мэдээж хэрэг энэ хууль эрх зүйн талаасаа бид нар мэдээллийг яаж аль болох ил болгож болох вэ? Шийдвэр гаргалтыг үе шат бүрээр нь яаж ил болох вэ гэдэг процессын шинжтэй шинжилгээ хийя гэдэг юм зорилт тавьчих. Үүний тулд бид нар нийтийн мэдээллийн тухай хууль гэдэг том хуулийг их хурлд өргөн барьсан байна. Нийтийн мэдээллийн тухай хуулиар нийтэд ил тод байх мэдээлэл процессыг бүгдийг нь хуульчилж өгч байгаа. Жишээлхэд барилгын компани барилга угсралтын ажлаа гүйцэтгэхэд улсын комиссд оруулж, улсын комиссар одоо дүгнэлт гаргуулж, байнгын одоо үйл ажиллагаанд хүлээж авахтай холбоотой процесс бичжээ ой тийм. Барилга ашиглалтанд орох гэж байгаа барилгаас барилгын захиалга хийсэн хүн шууд нийтийн мэдээллийн тухай хууль заасан хүрээнд барилгын байнгын ажиллагаанд авах гэж байгаа комиссийн бүх үе шатын шийдвэрлэлтүүдийг цахимаас хараа явуучиж болно. Нэг талаас магадгүй ашиглалтанд орохооргүй шинжтэй барилгыг бол нөгөө хүн авахгүй очлоо. Хоёр гэвэл тэр хүний барилга барьж байгаа бизнесмен хүний үйл ажиллагаа бусад бизнесмэнүүдийн комисс өгж байгаа ажил процесс яг адилхан цаг хугацаатай энэ тэнцвэр өвчих хэвчээ. За тэгээд нөгөө ашигт малтмлын тусгай зөвшөөрөл лиценз эзэмшиж байгаа хүмүүсийн бүх мэдээллүүд нийтэд ил тод байдаг. Тусгай зориултаа газар эзэмшиж байгаа хүмүүсийн газар эзэмших хэрэг мэдээллүүд ил тод байдаг. Газар ашиглахыг хүсэж байгаа би эзэмших гэж хэлээгүй шүү. Ашиглахыг хүсэж байгаа иргэдийн газар ашиглах эрх авахыг хүсэж байгаа хүмүүсийн төлөвлөлт нь ил. Өөрөөр хэлбэл тухайн оныхоо өмнөх онд нь тухайн жилдээ олгогдох газрын талаарх төлөвлөлт иргэдээс өссөн саналын дагуу иргэдийн хурал нь төлөвлөлтийг баталдаг. Ирэх оныхоо газар зохион байгуулалтын төлөвлөгөөг баталдаг. А түүнд 3 4 төрлийн газар ашиглах эрхийн талаар мэдээлэл суугдана. Нэгдүгээрт нөгөө иргэний 007 га газрын газар олголтын олгож болох бүсчлэл байршил. Хоёрт нь нөгөө төлбөртэй буюу дуудлага худалдаагаар зарагдах одоо дугуй засварын газар, хоол зочдуудлын газар, аялал амралт суулгын газар, газар тариалангийн газруудын бүсчил байршил нь ил тод тусцсан. Гагцгүй дуудлага худалдаагаар үн аялцуулж авах. За дараагийнх нь нөгөө тусгай төрийн зориултад төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх газар гэдэг юм. Ийм байдлаар байя гэж. А би сая нэг үгийг би сая Кавичкийн зориуд хэлж байгаа. Эзэмших хэрэг гэж. Энэ Монгол улсын иргэний хууль 2002 онд шинжлэн батлагдсан.
тахта эзэмших хэрэг гэж юу өсөө хуульчилж өгөөгүй зүйлийг газрын хууль зөрчилдөж эзэмших хэрэг гэдэг ийм агуулгаар газрын хуульд орж ирсэн. Тэм учраас одоо засгийн газар шинээр газрын багц хуулийг барихтаа яг одоо иргэнийхээ хуультай уялдуулж газрын эрх зүйн харилцааг хуульчилж өгч байгаа. Ингэхдээ нийтийн мэдээллийн тухай хуулиар энэ бүх процессыг ил тод байлгая гэдэг ийм агуулгаар бид нар энэ газартай холбоотой эзэмшлийн холбоотой бүр найруулгатайгаас асуув. А тэгэхээр энэ индексийг бууруулахдаа хууль эрх зүйн орчинд ийм олон хуулиудыг өөрчлөх гэж байгаа гэдэг. Тэр хуулиудын нэрс нь гарцсан байгаа юм одоо. Гарцсан байгаа. За. Хууль тогтоом шинжилнэ. Төрийн албаны бүтэц тогтолцоог шинжилнэ. Төрийн үйл ажиллагааны процессыг шинжилнэ гэсэн ийм үндсэн гурван төрөл дээр үндэслэх гэж үндэслэж одоо ажлууд явагдаж эхэлж байгаа гэдэг л. За. За, ойлголттой тэмцэх газрын хувьд үнэхээр энэ ойлголттой ойлголгын эсрэг комисс танай хоёрын одоо ажлын уялдаа юу юм, ялгаа нь юу юм? Яга заавал юм комисс хэрэгтэй гэдэг талаас нь тэгээд юу бууруулах гэж байгаа тухай ярихгүй юм. За, тэгэхээр арилгах тэмцэх газар бол 1997 онд одоо нэгц үндэсний байгууллагын нөгөө арилгын эсрэг конвенцийн төсөл одоо хилцүүлэгдсэн байдаг. За, 2003 онд бол энэ батлагдсан. За, Монгол улс бол 2005 онд одоо улсын хурлаараа соёрхон батлсан. За, энэ конвенц дээр юу гэсэн байдаг вэ гэхээр хараад бас тусгаалсан авилгын одоо эсрэг юм тэмцэх байгуулах шаардлагатай гэж ингэсний дагуу 2007 онд бол авилгатай тэмцэх газрыг байгуулсан байдаг. За, авилгатай тэмцэх газар бол авилгатай одоо тусгаалсан яг хуулийн дагуу бол 5 чигүүрээр тэмцдэг. За, мэдээж энэ комисс гэдэг нь яг комисс гэж нэрлэж байгаа зөвхөн ажлын хэсэг тийм ээ. За, мэдээж авилгатай тэмцэнэ гэдэг маань бол энэ бол зөвхөн авилгатай тэмцэх газрын ажил биш. Энэ бол төр тийм ээ, иргэний нийгэм, за, иргэн өөрөө тийм ээ, энэ дэр бүгднийх нь одоо оролцоо чухал. За, үүнтэй холбогдуулаад индексийн шалгуур үзүүлэлтүүд өөрсдөө индикаторууд нь ийм байдаг. Зөвхөн одоо авилгатай тэмцэх газрын одоо тэр Transparency International байгуулгын одоо индексийг бол зөвхөн авилгатай тэмцэх газрын үнэлгээ гэж буруу ойлгодог. За, энэ дээр бол мэдээж бүх одоо дотоодын нийт бүтээгдэхүүн, за, бүр цаашлаад гүнзгийрээд инфляцийн түвшин 5-аас дээш юу доош байна уу гэдэг ийм нарийн асуудлууд бас орж идэг. Тэгэхээр энэ дээр бол бас зөв ойлгох хэрэгтэй. А, яагаад комисс ажлын хэсэгт одоо авилгатай тэмцэх газар яагаад орж байгаа гэхээр энэ засгийн газрын үед ерөнхийдөө хууль одоо өргөн барих энэ эрх бол зөвхөн засгийн газарт байдаг. За, одоо энэ босод энэ зохицуулалтын асуудлуудыг бол дандаа засгийн газрын одоо энэ үүрэг оролцоо байдаг. А, гэмтрэхтэй тэмцэх одоо энэ бодлого маань болвол одоо авилгатай тэмцэх газрын тусдаа өөр хуулиудаар зохицуулагддаг прокурорын хяналттай явдаг ийм ажил юм а. Тэгэхээр энэ хоёрыг бол салгаж ойлгохно. Гэхдээ энэ индекс дотор тэр ер нь бол энэ индексийг дэлхийн 13 хараат бус төрийн бус байгууллагуудын индексүүдийг нэгтгэж хаад гаргаж байгаа шүү дээ. Энэ Transparency International өөрө гараадгүй. Тэгээ энэ дотор чинь ингээд яг тодорхой заалтууд байгаа шүү дээ. Жишээлбэл одоо яг ном журмын юу энэ авилгыг шийтгэхдээ нөгөө хүн дахин давтахгүй хэмжээнд хүрсэн тийм шийтгэл өгж ийн үгүй юу гэдэг. Гэх мэтэр яг танайхаас яг индексийн яг энэ дээр бид нар тийм болгоно гэсэн юм юу байгаа юм бол. За, тэгэхээр яг манай оронд зориулаад одоо жишээ нь зөвлөмж болол өгсөн байдаг Transparency International байгууллагаас. За, жишээ нь хууль эрх зүйн хувьд бол сая одоо Нямбатар сайдын хэлсэн шиг улс төрийн намын санхүүжилтийн тухай одоо хууль санхүүжилт нь ил тод байх ёстой гэж байгаа. За, шүглүүлэгч гэж ярьж байгаа. Шүглүүлэгчийг хамгаалах одоо авилгын талаар мэдээлсэн авилгын эсрэг одоо бага хүмүүсийг одоо хамгаалах ийм системтэй байх ёстой. За, мэдээж энэ нөгөө төрөөс үзүүлж байгаа үйлчлэгээ тусгаа зөвшөөрөл энэ бол одоо цахим нийтэд ил. За, сонгон шалгар бол тендер, худалдаа авах ажиллагаа энэ бүх юм зүйл бол одоо нэлээд ил тод байхсан тохиолдолд бид нас бол одоо оноогоо ахиулах. Энэ болгоноор ямар оноо авсан, тэгээ юунд анхаарах гэдэг бол төлөвлөсөн байгаа тийм ээ. За. За, эрүүгийн цагдаагийн газар руу оръё. Та одоо индекстэй холбоотой санаа байгуулга яг юу хийх гэж байна? За, цагдаагийн байгууллагаас бол энэ ажлын хэсэгт орж ажиллаж байгаа. Тэгээ, цагдаагийн байгууллага бол одоо яг
дангаараа одоо хариуцаад хийгээд ингээд ажилд оролцох бол байхгүй. Зүгээр энэ засгийн газрыг хэрэгжүүлж байгаа, дээрээс нь хууль зүйн дотоод хэргийн яамныхаа харьяа агентлаг учраас бид энэ авилгалын индексийг бууруулахад тэргүүлэх байр суурьтаа оролцсноо. Дээрээс нь цагдаагийн байгууллагын авилгалын индексийг бууруулах, авилгалтай тэмцэх байгууллагатайгаа байн хамтарч ажиллаж ирсэн. За энэ дээр янз бүрийн ажиллаараа бид нэр хамтардаг. Жишээлбэл одоо ингээл энэ авилгалын индексийг бууруулахад одоо олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлыг бий болох гэдэг. Энэ дээр бол одоо заавалчгүй манай экологийн цагдаагийн байгууллага оролцсон. Энэ экологийн тэнцвэрт байдалд хэрхэн нөлөөлж байгаа талаар судалгаа хийх, энэ бусад одоо мэрэгжлийн байгууллага, төрийн байгууллагуудаа хамтран ажиллах, энэ үйлийг хэрхэн одоо гаргаж ирэх вэ? Яаж одоо энэ ил тод байдалтай болох вэ гэдэг дээр ингээд судалгаа шинжилгээний ажлуудыг бол цагдаагийн байгууллага хийчихнэ. Дээрээс нь цагдаагийн байгууллагыг гэмт хэрэгтэй тэмцэх чиглэлээр авилгалын тэмцэх байгууллагатай хамтран ажилладаг. Дийлэнх гэмт хэрэг нь одоо энэ суур гэмт хэрэг нь одоо мөнгө угаахч байдаг юм уу, завшихч байдаг юм уу, ийм гэмт хэрэг явж байгаад энэ гэмт хэрэг мөрдөн шалгах ажиллагааны явцад одоо нийтийн албан тушаалтан дээр давхар очиж нийтийн албан тушаалтныг одоо татах ийм үйл явц үл мөрдөн шалгах ажиллагаа үргэлжлүүлэлт бол энэ авилгалын тэмцэх байгууллага цагдаагийн байгууллагын хамтарсан ажлын хэсгүүд гарч ирэх хэрэгүүдэд шийдэх энэ хэрэгүүд дээр бас хэргийн гэмт хэргийг одоо цааш нь хэн шалгах уу гэдэг ажлыг хамтран хэрэгжүүлдэг болохоор заавалжгүй гэмт хэргийн чиглэлээр дээрээс нь гэмт хэргээс болоод юу хохроод байгаа гэмт хэрэг яаж гараад байгаа шалтгаан нөхцөлийг судлах ийм ажлууд бас цагдаагийн байгууллага хамтран хэрэгжүүлж байгаа. Мөн дээрээс нь мэдээллийн ил тод байдал, дээрээс нь сонгон шалгаруулалт, тендер, одоо энэ засгийн газраас хэрэгжүүлж байгаа энэ ийм Монголын хөтөлбөрт багтсан энэ цагдаагийн байгууллагыг бас яаж одоо энэ хүн суртал, дээрээс нь энэ ил тоддоор иргэдэд үйлчлэх үү, яаж энэ одоо зөвшөөрлүүдийг одоо энэ хиймэл оюун ухаанд болох уу гэдэг ийм ажлуудын цагдаагийн байгууллага төлхөө хурж ажиллаж байгаа. Тэгэхээр гишүүн байгууллагын үүд энэ төлөвлөгөөнд заагдсан ажлууд дээр хамтран ажиллах байгууллага энэ дөрвөн болон энэ нийтийн байгууллагуудтай хамтран ажиллаад ингэ явчих. За тэгэхээр одоо тодорхой юмнууд руу орж ярий. Чивэл шүгэл үлээгчийг хамгаалах тухай хууль гэж. Энэ одоо олон жил яригдсан хүмүүс яриад идэг. Энийг баталгаа байхгүй учраас тэгээ энийг бид ямар маягаар одоо танай ажлын комиссийн төлөвлөгөөнд дотор чинь 21 онд багтаагаад энэ хуулийг хэрэгжүүлэхэд оруулна гэж байгаа. Тэгж байгаа юм төвшөнд явж. Бид нэр бараг гүнөө маргаашгүй бусад яамдаа санал авах хараа гарах гэж байгаа. Шүглүүлэгчийн хуулийн анхны төсөл бол авилгалтад тэмцэх газар дээр бас нэлээ бичигдээд боогдоод ирсэн. Хууль зүйн дотоод хэргийн яамны хууль зүйн бодлогын газар шүглүүлэгчийн хууль дээр хит хитэн зүйлийг жоох нэмж өргөтгөж байгаа. За. А ерөнхийдөө зүгээр товчхон агуулгаараа эхний хувилбар бол цэвэр нийтийн албан тушаалтны энэ хууль бус үйлдэлгүүл ажиллагааны талаар авилгын талаарх мэдээллийг шүглүүлэгч одоо олон нийтэд дэлгэх за цаашлаад хууль хяналтын байгууллагуудад хөргүүлж уг асуудлыг анхаарлын төвд аваачиж шалгуулахтай холбоотой шүглүүлэгчийг хамгаалахтай холбоотой үндсэндээ харилцаа байна. За дээр нь бид нар ямар асуудлууд яаж яаж нэг үл энэ нөгөө шудрагс өрсөлдөөний эсрэг заалт. Татрын хууль тогтоомжийн эсрэг заалт. За оюуны өмчийн хууль тогтоомжийг зөрчиж байгаа тухай энэ мэдээллүүдийг шүүглүүлэгч бас үлэнэ. Энэ бол нийлээ хүрээнд өргөжчихөж байгаа. За нийтийн албан тушаалтантай холбоотой авилгын асуудал дээр бол авилгатай тэмцэх газар шалгалтыг өргөжлүүлнэ. А бусдын харьяалын дагуу цагдаагийн байгууллагад харьяалуулж нөгөө талтаа шүглүүлэгчийг хамгаалъя. Эцэст нь шүглүүлэгчийг урамшуулъя гэдэг ийм зохицуулт оруулж ирж байгаа. Зүгээр өнөөдөр бид нэр баг тэгж эцэлж тохирч байна. Тэр юу гэвэл ажлын сектор ярьж байгаа. Энэ шүглүүлэгчийг ямар мөнгөөр урамшуулах юм? Татвар төлөгчийн мөнгөөр урамшуулах юм уу? Эсвэл тухайн гэмтрэг зөрчлийн улмаас олсон орлого хууль бус орлогоос тодорхой хувьар урамшуулах юм уу гэдгээ бас ярилаа л та. Оны эхний 8 сарын байдлаар гэхэд авилгатай тэмцэх газар эрүүгийн хуулийн тусгай ангийн 22 дугаар бүлэгт заасан
авилга албан тушаалуудын гэмт хэргийг шалгах явцдаа а мөн шүүхэр шийдүүлэх явцдаа нийтдээ 90 тэрбум төгрөгийг өнөөдөр улсын орлого болгож хураагаад байгаа. Тэгэхээр энэ бол тийм одоо бас баг дүн тоо биш. Энэ бол авилгатай тэмцэх газар энэ авилгатай тэмцэгчийг үүргээ авилгын гэмтрэхтэй тэмцэгчийг үүргээ одоо урд хожид байгаагүй энэ тоон илэрхийллээр өмнө сайн үүсгэжсэн. За адзаа дарга дараа нь хэлэх бах өмнөх онуудад ямар одоо 17 оноос хойш ямар хэмжээний орлого авилгын улмаас олсон орлогыг хурааж улсын орлого болгочихсон талаар энэ онд бол бүр урд хожид байгаагүй одоо их дүнгээр буюу 90 тэрбум төгрөгийн улсын орлого болгочиход байгаа. Тэгэхээр бид нар бол энэ дүнгээс тодорхой төр шүглэл үлэгчийг урамшуулдаг энэ систем рүү явбал яаж үнэлэх вэ? Үнэлгээг нь харин аргачлалуудыг одоо ярьж байна. Тий. Хамгаалах гэдэг үгийн цаана яаж хамгаалах вэ гэж үү? Үнэлгээс гадна хамгаалах. Дэлгэрэнгүй бичиж өгч байгаа. А бид нар бол ер нь шүглэл үлэгчийн тухай хуулийг одоо гарах цаг нь хэдийн болсон. А өмнөх хонд хэд байсан гинэ? Өмнөх хонд 2020 онд бол 35 тэрбум. За 2019 онд бол 17 тэрбум. 2018 онд бол 11 тэрбум. 2017 онд бол 3.4 тэрбум. Тэгэхээр энэ хэрэгний нэмэгдээд байна уу? Илэрхийлэлт нэмэгдээд байна уу? Яг нь энэ болвол ямар учиртай вэ гэхээр ер нь энэ дэлхийн нийт улс орон asset recovery буюу одоо хөрөнгийг буцаах одоо гемт хэрэгээс учирсан хохирлыг нөхөн төлүүлэх нь илүү одоо ялын бодлого гэх юм уу тийм ээ. Одоо инженеэр хэлэх юм бол 10 хүнийг одоо шоронд зүгээр суулгаснаас тэр хүний одоо учруулсан хохирлыг одоо хохирсан этгээд нь төр үйдэг юм уу тийм ээ. Буцаж мөнгөний санхүүгийн тэр үеийг нь л буцааж авах ийм зүйл.